За юу яцхан тэгээд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдрөөс эхлээд би бол цоо шинэ цувралаа хийлээ. Тэгээд миний шинэ цуврал бол Minecraft байгаа. За тэгээд ер нь бол энэ сервер орж ирээд жоох юм ийм. Тэгээд миний гол зорилго бол энэ сервер дээр бол их хөгжиж юу гэж хэлэх юм бэ? Ягаад өөрийгөө хөгжилтэй болох. За тэгээд энэ сервер бол Minecraft-ийн гейминг сервер яагаад Монгол хамгийн анхны бүтээгдсэн сервер дээр унтарсан байж байгаа цай дахиад ассан. Тэгээд ер нь бол 20 хүний лимиттэй. За тэгээд энэ сервер дээр бол 3 хүн байна. 3 лай. Өөрөнтэй. За тэгээд ер нь бол одоогоор л инвентор юм байна. Скин. За тэгээд яг одоогоор л миний хийх гэж байгаа зүйл бол тогтаа газар олох. Тэгээд ер нь ийшээгээ цасараад эхэллээ. Лог дэч бэ. Сэ хөтлөө. За тэгээд шиг гараа орж байгаа юм шиг санагдтай. Аа юм даа чи гараа чи. Наадзаа тийм Minecraft бичлэгийн үстэнтэй. Юу нэг яг энэ тал байгаа юм л та цаас урж юм тийм. Юу бас бидний зорилго байгаа. Бидний зорилго бол яг одоо тэгээ бидний зорилго бол ер нь бол одоо их таа газар ол. Одоо бидний яаж машин чинь. Тапндаа. Тэр энэ бол зүгээр survival series. Энэ series тодорхой болсон. Гэхдээ миний хамгийн анхны хавс хийсэн series юм байна. Миний хамгийн анхны энэ series юм байна. Тэр нь Монгол series тодорхой байгаа. Тэгээд би games дээр бол Eric гэдэг нэртэйс. Тэгээд одоо бол тэрд бол account crack төвсөн та одоо л аккаунт хэрэгтэж аваад бүгд нь өөрчлөгдсөн. Энэ нь бол таа зөвлөн нь бол олон үд бол. За тэгээд тэнд их гоё байшин байдаг. Тэгэхээр одоо л бид үтсэн байна. Өөртөө шиг. Тэгээд юу нэг бол хайртай юмстэй байна. За тэгээд тэнд бол нэг ни квикроми бодчих юм байна. Бензин болгоно ч юм уу. Тэгээд таарамжтай байдлаа. Тэгээд ер нь бол ер нь бол яг одоохонд бол миний хийх үүрэгтэй бодлоо. Чинь бол одоохонд би яг нэг
би ага тоо хийж байна. Би газар авах юм. Тэгээд ер нь бол шинэ газар олоод тоглох хэрэгтэй. Энэс айш тоосод байсан байх магадгүй ч үү. Дуудах хэрэгтэй бас тийдэг. За тэгээд энэ шиг гарч ирж байгаа юм. Тгсэн шинж тарагдаж байна. Тэгээд нэг иймэрхүү хат олж байна. Тэгээд хит бол одоохонд бол би олон тогтё хараал биш очор. Эндээс бол гарах хэрэгтэй очор нь эзэн гэж боддог. Нэр нь бол их гой байрсан гэж байна. Тэгээд би энэ дээр л гацсан байх хэрэгтэй. Сос. За тэгээд энэ хит апос тас гарах хэрэгтэй. Эй юу вендор дис. Со вендор нис үзэл. За тэгэд нэг иймэрхүү хотоор дээр зүгээр лөө гэж яваа шүү дээ. Чи юм бол юм. Ажиллагаагүй паркур. За тэгээд үйл ороод ирлээ. Энэ шиг бол үйл өзэлаа жижигэн зоо. Жижигэн зоо гэв. Оо. Where all got in here чи ба. Моа под бай. За тий. Чич бол яг зүүн газар хайж өгч байгаа. За тий. Тин түн байгаа юм шиг байна. За тий. Чи яа тий. Тэгээд ер нь бол хоол бол их хэрэгтэй байна. Зөө тэгээд чи хэрэг би юу нэг хөө яг л бол айд дурсан гэвэл за тэгээ үнэстэл турингийн за тэгээ гэлц хоолой гэдэг юм да. За ти
гэхээр бол одоо бол гарахтаа л ойр тойр нь бол сэрэмжлэх хэрэгтэй очих нь бол дээрээс л үгүй юмаа тэрх магадлал өндөр. За. Өмнө юу авах вэ? Тэгээд атал энэ бол амьдрал хэцүү байна. Би энэ хотыг олснаас бол тэндээс явах шаардлагагүй. За тэгээд ер нь бол би нүдний хаан болонгаа бол эндерменийг харж байна. Тэгэхээр бол чухал биш. Кактус тэмэрч байгаа зам би ч байна шүү дээ. Тэгэхээр кактус тэмэрх бол ихсэн яах юм. Оо, воо воо воо. Тийм байл үү. За тэгэхээр ер нь бол би бол одоо л их муухай байж байна гэхдээ нэг хийхээ зур арга алга. Ерөнхийдөө бол би бол хүний хийж байгаа юм ивлэн сүйтгэж байна. За тэдний зур арга алга. Тэгвэл би хийх гэж байгаа зүйл бол дэс гарах. Тэгээ гарчаад бол тэгэл боцод юм доор. Коракс энэ дэж магадгүй л чинь бол сая нэг 6-5 давхарыг мэрэдсэн. Энэ бол тэр байшинж бодож байна. За ер нь бол одоо л миний амьд үлдэх магадлал, цорын ганц магадлал бол энэ хот бүлдэг. Цорын ганц амьдрах газар бол юм шиг байна. Тэгээд ер нь бол миний бол цус барыг хөдөж байна. Тэгээд юм бол
энэ бол native дээр клайн юм байна бол таглагдлаа. Тэгээд л эпоо хэрэгтэй биш бай. Тэгээд би бол X гэж болоо. За тэгэхээр ерөнхийдөө одоохон дугаарлах хааны очвол ингээд юу амдэрлээ. Юугаа? Майнкрафт та тур тур за тэгээд юм л одоо гарах гэж байгаа юм чинь. Ер нь бол байнгын гэж гардаг. Үжилж магад гэж. За тэгээд юм бол тэгээд өгчих. Тэгээд ингэж ер нь бол ингэж өөрөө болж гарддаг. За тэгээд дараа юу гэдэг гоор уулзцгаая. Гейм сервер болохгүй сервер. За тэгээд баяртай.